Донтцсон байж штэ гэдэг шинж тэмдэг. Яаж мэдэх үү? Үйл хөдлөөр нь мэдэх үү? Давтамжаар нь мэдэх үү? Хяналт тавих асуудал дээр мэднэ. Архин донд хэмгэг болохоор нь ууж байгаа архины хэмжээ хяналт тавьж чадхаа болцсон, донтцсон. Нөхцөл байдал хяналт тавьж чадхаа болцсон, донтцсон. Мөрийтэй тоглоом дээр тоглож байгаа, бооцоо тавьж байгаа мөнгөний хэмжээнд хяналт тавьж чадхаа болцсон, донтцсон. Нөхцөл байдал чухал ажилтай байлаа гэхээр нь тэрний оронд тоглоомоо сонгоол явцсан. Одоо ар гэрийн юг ингээд яалаа гэхээр нь донтцсон гэд. Хамгийн ихний бүх донтолтын шинж тэмдэг болохоор нь хяналтаа алдах. Дараагийн шинж тэмдгүүд тэр арх юу даах чадвар нэмэгдэх яах мах гэд дараачиндаа шаардлал илрэх гэдэг гих мэт бол дараагийн юмнууд бол тэнд л оршино л доо. Хяналтаа алдах тий. Хяналтаа алдах. Mancast-ыг хүргэхэд Mons Cosmetic хамтран ажиллалаа. Гоо сайхны тэргүүлэх үндэсний үйлдвэр Mons Cosmetic.